бид нэр суурин соёл иргэншил хийгээд нүүдэлчдийн соёл иргэншлийг хамтд нь хослуулад явж байгаа хүмүүсийн хувьд мэдээж одоо хөгжил дэвшилтэй цуг алхах ёстой. Мөн хажуугаар нь бид нэр соёлын биет босов нүүдэлчдийн тэр эцэг хүүхдийн ирсэн гайхалтай сургаал, гайхалтай түүх уламжлалыг мөн хадгалж авч тэрийг бас дэлхийн нийтэд өөрсдийнхөө үр хүүхдүүдэд таниулан мэдүүлж явах ёстой гэдэг. За манай студид өнөөдөр сонирхолтой сайхан ярилцлага хийхээр урлагийн сэтгэл судлаач Батнам хөрөлц ирсэн байна. За танд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За бид бүхний урилгыг хүлээн авч өглөөгөр цаг зав гаргаж ирсэнд баярлалаа. За баярлалаа. За өнөөдрийн хоёулаа ярилцах сэдв одоо Монгол бие биелгээ ба сэтгэл зүй гэсэн сэдвээр ярилцах. Энэ сэдвийг ирэн олж одоо судалгааны ажил дээр явж байгаа юм. Хизэнээс энэ санааг болсон бэ? Ер нь оюутан байх цагаас эхлүүлээд урлагийн сэтгэл заслын чиглэлээр судалгаа хий, энэ чиглэлээр нэрээсэй гэсэн тийм төлөвлөгөөтэй байсан. Тэгээд би өөрөө бие биелгээг анх өвлөн суралцаад багшаасаа шав сургалтаараа өвлөн аваад одоо бол 15 дахь жилдээ бие биелгээгээр өөрөө хичээллээ. Тэгээ бас заагаад өвлөн суралцагч нарыг бэлтгээд явж байгаа. За тэгээд яг энэ өөрийн багаасаа сурсан зүйл нөгөө тэр ахуй дээр нь өссөн тэр өв уламжлалыг таниад мэдцнийгээ илүү өөрийнхөө мэрэгчлэлтэйгээ хослуулад нэгсэнтэй хоббигоо мэрэгчлэлтэйгээ хослуулад явж байгаа. Тэгээд бол яг судалгааны маань хувьд бол яг 2 жилийн одоо 2 дахь жилдээ судалгааны явц маань явж байгаа. Одоо би бакалаврын судалгааны ажил дээрээ бол 4-6 насны хүүхдийн эмпати чадварт бүжгийн сэтгэл зүйн болон зургийн сэтгэл зүйн аргын нөлөөллийг судалсан гэдэг сэдвээр судалсан. За түүн дээр бол бүжгийн сэтгэл зүйн арга дээрээ Америкийн бүжгийн сэтгэл зүйн холбооноос одоо баталсан тэр аргачлал дээр хөдөлгөөнийг нь одоо бие биелгээний хөдөлгөөн, ардын бүжгийн хөдөлгөөн, хөгжмийн уртын дуу болон морин уурын татлага, хэл хорын татлагаар одоо ингэж орлуулах интеграц их зарчмаар бол оруулж ирж одоо ингэж судалгаагаа маань үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр яагаад гэхдээ заавал яагаад бие биелгийн дээр яагаад хамтарч орж байгаа вэ сэтгэл зүйн? Тэгэхээр эртээр үеэсээ уламжлагдж ирсэн бидний соёлын биет бус өв гэдэг бол дан ганц нэг ингээд нандинаад гарын хаалган дээр ингээд байлгадаг тийм одоо эрдэн ч юм уу тийм нэг юм бүхэл зүйл биш. Энэ бол бид нар өдөр тутамдаа ашиглаж явах ёстой. Бид нар тэрийг ганцхан үзээ таашаах биш, тэрийг гоё сайхныг гайхаад өнгөрөх биш, өөрийнхөө өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлэх шаардлагатай байдаг. За энэ зүгээс ч тэр ер нь биелгээний хөдөлгөөн хүний сэтгэл зүйд нөлөөлтгийг манай үеийн багш нар маш их хэлдэг байсан. Ер нь ингээд ханаа төрөхөд бол ингээд хавирганы хаялгаа хийгээд биелгээгээ хийхэд бол ханаад идэгчдэг гэж ярьдаг. 5 цул эрхтний одоо тэр хөдөлгөөнд биеийн биелж биеийн зайлий, биеийн биелж биеийн эмчлэе гэж одоо манай баруун Монголын өв тэгч нар, биелээч нар маань мөн үеийн багш нар маань бол яг тэгж ярьдаг байсан. Тэгээд энэжнээс ерөн санаа аваад энэ биелгээ гэдэг зүйл хүний сэтгэл зүйд яаж нөлөөлөх юм? Өдөр тутмын тэр стресс бухимдал, бие махбодын булчингийн зангилаа болоод ухамсарт захирагддаггүй булчинг яаж бас суллаж, тайвшруулж, тайлбарлуулж болох вэ гэдэг нэг юм асуулт гарч ирсэн. За тэгээд эхэндээ бол яг хүмүүс мэдээж хэрэг юм бол яг нарийн судалгаа хийгээгүй. Гэхдээ энэ бол нөлөөлөд байна гэдгийг бол эртээр үеэс мэдээд ирсэн. Тэрийг бол хилээд явдаг. Одоо аман байдлаар бол өр хүүхдүүдтэй болон шавнартаа сургаад ирсэн. Тэгээд энийг нь би илүү судалгааны шатанд хүргэж сэтгэл судлалын шинжилгээ ухаан, антрополог буюу хүн судлалын шинжилгээ ухаан, соёл судлалын шинжилгээ ухаан гэсэн энэ олон шинжилгээ ухааны энэ уулзуур дээр салбар дундын энэ судалгаатгыг судлаад бол одоо илүү хэрэглээнд нэвтрүүлэхээр бол ажиллаж байгаа. За хэрхэн хэрэглээнд нэвтрүүлэх чааваа гэхээр бид нар бол ингээ биелгээхээр биднээс нэг хол зүйл юм шиг санагддаг. Эмээ өвнөрл хийдэг, уртын дуу гэхээр бид нар нэг мэрэгжлийн уртын дуушнаар л дуулдаг, морин уур гэхээр нэг өвөө эмээнрийн хөгжим гэж ойлгоод байдаг. Гэтэл бидний энэ өсөж ирсэн тал сайхан нутаг, таван хушуу мал энэ ахуйн соёл маань бид нар одоо хүртэл үргэлжилж байгаа. Нүүдэлчдийн соёл иргэншил одоо хүртэл бидний одоо ингээл Улаанбаатар хотоос нэг 50 км-т гарахад одоо тий сайхан гэртээ тав шамуулаа хариулаад унлаг ачилгаа хийгээд нүүгээд явж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр энэ бол бид нар бол салаагүй зүйл юм байна. Бид нар хэдий хотын соёл иргэншилд одоо ингээд орж ирээд байгаа ч гэсэн биднэрт нэг тийм хүсэл тэмүүлэл байгаа тийм. Хөдөө явах юмсан, морь унах юмсан, тэр ахуйн соёл дээр очих юмсан, сүү цагаан идэгээ хэрэглэх юмсан ч юм уу. Тэр нэг юм хүмүүсийн хүсэл байгаа тийм л та. Энийг нь илүү одоо хотын соёлд яаж нэвтрүүлж болох вэ? Тэгээд
заавал энэ зүйл биднээс хол биш юм байна. Энийг чи хөгшин хүмүүс хийдэг юм байна. Залуучууд бид нар ч гэсэн энийг илүү гоёор сайхнаар нь яаж хүртэж хүлээж авч болох уу гэдэгтэр бодож байгаа. За ер нь бол энэ бүжгээр дамжуулаад илүү бүжгийн хөдөлгөөнүүдийн одоо орчин үеийн дуун дээр за мөн орчин үеийн хувцас өмсөөд тэгж залуучуудад түгээн дэлгэрүүлье. Мөн энэ бол хүний эрүүл мэндэд тустай шүү. Хүний өдөр тутмын энэ стресс бухимдал гэдэг зүйлийг ангижруулах боломжтой байх шүү гэдэг гарц гаргалгаагаар бол одоо ингээд олон үйл ажиллагаануудыг хийгээд төсөл хөтөлбөрөд бас нэлээд хэрэгжээд явж байгаа. Тэгээд төслийн үр дүнгууд маань бас маш сайн эерэг үр дүн хүрсэн тийм тохиолдолд бол маш олон байна. Манай Батны банд бас өөрөө гоё хантаацтай ирсэн байна. Ер нь бие биелгээгээр хэдэн жил хичээсэн бэ? Эзэн хэсэг хичээсэн бэ? Яг одоо бол 15 дахь жилдээ бие биелгээг бол яг сураад судлаад явж байна. За би бол яг төв халахын хүн, оюун онгор, дунд гой, өвөр хангаан гаралтай. Би өөрөө дарханд төрсөн. Гэвчиг миний нэг цаад сэтгэл зүрхний дуудлага бол энэ хуурын батлага, борин хуурын их шиг те энэ уртын дууны энэ сайхан шуранхай бие биелгээний хөдөлгөөн, артын бүжгийн хөдөлгөөн бол надад бол ингээд цаанаасаа бүр ингээд одоо бага ахуй наснаас л одоо миний үеийн залуучууд ч юм уу миний үеийн одоо тухайн үед хүүхдүүд бол ингээд орчин үеийн дуу хөгжим хипхоп хөгжмийн урсгал кпоп бүжгийн урсгалт бол ингээд татагтаа тэрийг их гоё сонсдог байсан бол би эсрэгээр ягаад ч юм тэр 7-8 настай байхдаа тэр уртын дуу сонсоод нэг сайхан тайвширчдаг ингээд цээж дөрөв амьсгаа авч байгаа юм шиг тийм сонин мэдрэмжүүд байсан. Тухайн үед бол би өөрийгөө нэх айхтар одоо энэ өв соёлыг сурж ин да энийг ингэж ин да өв тээж ин да гэж юусоо боддгоо. Тэгэл дуртай юмдаа л цаг хугацаагаа зарцуулаад байсан. Тэгээд өнөөдөр ингээд эргээд харахад бол цаанаасаа ялтчихгүй нөгөө сүнсний дуудлага гэдэг шиг өөрийн маань тэр цаад биелгээ сурыг гэсэн уртын дуу сурыг гэсэн морин уур сурыг гэсэн хүсэл эрмэлзэл одоо хүртэл яг мэргэжлийн сургалт сураагүй ч гэлээ энэ зүйлийг судлаад явах хэрэгтэй юм байна. Олон хүмүүс бас эн чинь сайхан шүү, эн чинь гоё шүү гэдэг зүйлийг бас өөрөөрөө үлгэрлээд явахыг хичээдэг. Тэгээд дан ганц бид нэр соёлын бит бүсэн үеийг яг тэр зарцсан байдлаар нь одоо тэг яг унган төрхөөр нь түгээн дэлгэрүүлэх ёстой, үүрэгтэй. Гэвчиг залуучууд бол тэднийг тоохгүй байна, сонирхгүй байна. Яг унганаар нь авч явахаар. Унганаар нь авч явахаар тэрийг танилцуулахаар. Уртын дуу нь яг сайхан одоо Баянбаараа тэг дөмөнгөөр ингээд дуулахаар тэрийг тоохгүй тий. Тэгэхээр тэр уртын дууг яаж орчин үеийн сонсдог рэп хөгжмийн урсгалтай хослуулж болох вэ? Тэгээ ингээд хослуулаад ирэнгүүт залуучууд тэрийг илүү сайн сонирхож байгаа. Энд ч айгу гоё юм биш үү? Илүү би тэ гадаадд ч юм уу эсвэл одоо залуучуудад энэ урсгалаар ингэж одоо интеграц хийсэн, адаптац хийсэн энэ зүйлийг шинжилэл хийж харуулах юм бол би илүү гоё юм байна гэдэг тийм нэг шин дүр төрхийг бол одоо уран бүтээлчд бол өөрийнхөө уран бүтээлүүдтэй нэлийн тусгадаг болсон байна. Тэгээд биелгээний хөдөлгөөнүүд, ардын бүжгийн хөдөлгөөнийг клипэндээ хийдэг болсон. За тэгээд тэр рэп үгэлж яхад ч гэсэн цаана нь гоё шуранхаа явж яхад тэр бол маш сонсголонтой хийгээд бидний жихэнд наалттай сонсогддог. Тэгэхээр энэ бол ялтчгүй л нэг юм бага ахуй насны бидний энэ ухамсаргүй буюу эцэг өвгдөөс өвлөгдөөд ирсэн одоо бүр наривчлаад ирэх юм бол генетикийн мэдээлэлд энэ зүйл нөгөө бид нар ч удмын мэдээлэл гэж ярьдаг. Удамшлын мэдээлэлд энэ бидний соёлын бит бус үүд бол хадгалагдаад үлдсэн байдаг. Ямар нэгэн байдлаар бид нар хүүхд байхдаа морин уур сонсцсон л байдаг. Ямар нэгэн байдлаар зурагтаар тий биелгээний бие биелж байгаа хүнийг харцсан л байдаг. Бүжгэлж байгаа хүмүүсийг харцсан л байдаг. Тэр хүүхэд насны амьд одоо ой санамж нь өнөөдөр залуучуудад одоо зөвөр тэр сонирхолд нь нийцүүлж түгээн дэлгэрүүлэх юм бол энэ соёл бол одоо илүү түгээн дэлгэрэх боломжтой байна. Энэ бол илүү олон залуучууд сонирхоод эн чинь бидний ондоошил юм биш үү? Бусад улс үндэснээс ялгагдах онцлог юм биш үү гэдгийг бол нэлээд хараад явж байгаа. Одоо тэрийг харахад бол миний хувьд бас нэг жижигхэн ч гэсэн хувь нэмэр оруулж байгаа жижигхэн ч гэсэн хөдөлмөр хийж байгаа маань үр шимэн бас байгаа даа гэж харахад бол баярлалдаг. Одоо сүүлийн үеийн рэперүүд чинь бас ихэнх нь дундаа уртын дундаа бас хамтарч хийдэг болсон шүү дээ. За жишээлбэл одоо нээнэ алтан жаргал гэдэг бас гой уран бүтээл хийсэн байна гэдэг. Ер нь уртын дууг сонсоход ер нь гой нэг гой бодол төрдөг ш. Нэг хөдөө нэг сайхан суугаад нэг айраг ууж байгаа ч юм шиг, морь унж байгаа ч юм шиг тий. Ер нь одоо манай Батним 15 жил бие биелгээр бүжиглсэн гэж. Ер нь бие биелгээ бүжиглэж байхад ер нь ямар сэтгэл төвд юм бэ? Биелгээ бол за яг уу Монгол бүжиг дотор нь баруун Монгол ардын болон зүүн Монгол ардын бүжиг за ерөнхийд нэг төв алхахын бүжиг гэдэг ерөнхий ангилж болно. За тэр дотроос би бол гол төлөвдөө баруун Монгол ардын бие биелгээ тэр дотроо
6 угсаатны биелгээг бол багшаасаа суралцааж одоо хүртэл суралцаал явдаг. Маш олон өв тэгш нартай уулзаад тэгээд энэ бол тасралтгүй суралцдаг зүйл учраас миний тарих одоо байнгын өс өглөө би hungry буюу тэ одоо ингээд шин зүйлийг сурахыг эрмэлздэг. Тэгээд яг мэдрэмж нь гэх юм бол тайвширсан, тайтгарсан зүгээр л та одоо сая ярьлаа шүү дээ. Би ингээ айргуугаал нэг ингээ сайн хөдөө сууж байгаа. Тэнд ямар мэдрэмж төрж байгаа гэхээр хүнд тайван, амгалан. Сэтгэл судлалын шинжилгээ ухаан яг хүний well being буюу одоо сайн сайхан байдлыг дэмжих тэр чиглэл рүү гол төлөв ажиллагаа одоо үйл ажиллагаа явуулдаг. Бидний гол зорилго бол хүнийг бүр тийм аз жаргалтай биш. Одоо гонигтай биш. Яг дунд тий дундын төвшөнд. Тэгвэл тэр гонгийг мэдэрч болно. Тэр аз жаргалыг мэдэрч болно. Байгаагаар нь хүлээж авах. Тэгээ юмсыг байгаагаар нь хүлээж авч well being буюу сайн сайхан байдлыг дэмжих энэ чиглэл рүү явдаг. Тэгэхээр яг бидний тэр морин хуур, уртын дуу, өв соёл хийгээд бидний өөрсдийн энэ жилийн дөрвөн атуу ширүүн уур амьсгалд махаа идээд энэ цаг үед бол бидний амьдарч байгаа газарт бол яалтчгүй тохирсон зүйл бол бидний өв соёл, бидний түүх өв уламжлал байдаг. Тэгэхээр бол бид нэр суурин соёл иргэншил хийгээд нүүдэлчдийн соёл иргэншлийг хамтд нь хаслуулад явж байгаа хүмүүсийн хувьд мэдээж одоо хөгжил дэвшилтэй цуг алхах ёстой. Мөн хажуугаар нь бид нэр соёлын биет босуу нүүдэлчдийн тэр эцэг өвгтийн ирсэн гайхалтай сургаал, гайхалтай түүх уламжлалыг мөн хадгалж авч тэрийг бас дэлхийн нийтэд өөрсдийнхөө үр хүүхдүүдэд таниулан мэдүүлж явах хэрэгтэй байдаг. Тэгэхгүй бол энэ бол маш эмзэг зүйл учраас тийм шүү. Устдах аюултай. Ямарваа нэгэн түүх соёлгүй арт түмэн бол мөхдөг. Тийм үү? Хэл соёл байхгүй болоод ирэхээр тэр ус үндэстэн мөхөж эхэлдэг. Яг хин нь хинбэ гэдгийг ялах боломжгүй болоод. Тэгэхээр бидний энэ үндэсний дархлаа бол бидний хэл, бичиг энэ өв уламжлал бие биелгээ морин хуур уртын дуу маань ялцчихгүй мөнөөсөө мөн. Залууны хувьд миний хүсдэг зүйл бол энэ миний мэдэрч байгаа 50 мэдрэмжийг энэ миний мэдэрч байгаа сайн сайхан байдлыг өшөө олон хүн мэдрээсэй гэж боддог. Ганцхан залуучууд гэлтгүй бидний одоо надаас дэшиг одоо 45 нэмэх, 55 нэмэх, 65 нэмэх хүмүүс хүртэл бие биелгээ маш ихээр суралцж байгаа. Тэр хүмүүсийн цаад сэтгэл зүрхний дуудлага бол бага ахуй насндаа бүжгэлхийсэн гэдэг тэр хүсэл эрмэлзлээс үүдэлтэй байдаг. Тэгэхээр ер нь бол хүн болгоны дотор сэтгэл судлалын нэртэд эрдэмтэн Альфред Адлер гэдэг эрдэмтэн дотоод бие буюу дотоод inner child гэдэг одоо тэр ойлголтыг шинжилгээ нэвтрүүлсэн байдаг. Тэр нь бол дотоод хүүхдийн хүсэл эрмэлзэл байдаг. Тэр дотоод хүүхд өвдсөн, сэтгэл нь гэмтсэн, хэрэгцээ нь хангагдаагүй болвол тэр ирээдүйд одоо эмэгтэй хүн жишээлбэл төрсний дараа сэтгэл готролд өртөх магадлал нь өндөрсдөг ч юм уу. Аль эсвэл аль нэг амьдралын хэцүү цаг үед тэр нь гинт сэтрэх магадaltaй байдаг. Тэгэхээр тэрийг бид нар дотоод хүүхдийн хэрэгцээгээ хангаж, дотоод хүүхдийн дуу хоолойг сонсож тэр одоо хэрэгцээг нь хангахын тулд ер нь бол энэ урлагийн аргачлалууд бол маш ихээр тусалдаг учраас урлагийн сэтгэл заслын арга яг монголчуудын сэтгэлгээнд бол нэлээд их зохицдог. Бид нар ч нөгөө ийм яриад өөртөө өөрийнхөө зовлон хин нэгэнд ярихаасаа итгээд ярихаасаа жоох эмээдэг хүмүүс. Тэ одоо өөрийнхөө болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг хин нэгэнд хэлэхээсээ илүүтэйгээр өөрөө даван туулъя гэдэг тиймэрхүү одоо онцлогтой. Тэр бол ялцчгүй нүүдэлчдийн бас соёл иргэншилтэй холбоотой тий. Тэр ингээд мал ахуйгаа нүүдлээд жилийн дөрөв уур амьсгалтай байнгын хатуу ширүүн уур амьсгал тэр байнгын нүүгээд зогсолтгүй хөдлөөд явж байгаа хүмүүсийн хувьд хин нэгэнд ингээд яриад тэр зүйлээ илэрхийлэх одоо мэдрэмжээ илэрхийлэх нь бол тунчиг ховор байдаг. Тэрийг урлагийн аргаар тэр дундаа өөрийнх нь одоо яг овн буюу яг эзэмшсэн өөрийнх нь яс цуснд нь байгаа сэтгэлгээнд нь байгаа тэр урлагаар дамжуулж гарч ирэх юм бол илүү үр дүнтэй байх магадaltaй. Бидэг өнцгөөс харж энэ биелгээ терапи буюу биелгээ дэнс терапи бүжгийн хөдөлгөөний сэтгэл засал тэр дундаа биелгээний бүжгийн сэтгэл заслын аргыг бол судлаад явдаг. Одоо энэ аргаас ирэн Батням ямар үр дүнг харахыг хүсэж байна? Ер нь бол миний түрүүний ярьсан well being буюу амьдралын сайн сайхан байдлыг дэмжих замаар ялангуяа энэ суурин соёл иргэншил хотчлолт хүн ам нэгтарсан энэ нэгтаршлын хүмүүс бол алхах, гүйх, бие махбодын идэвхтэй хөдөлгөөн хийх нь бол тунчиг хомсоод байгаа. Ховор шүү. Тэгэхээр энд нь ядаж хамгийн нэгдүгээрт бие махбодын хөдөлгөөнийг дэмжих замаар, биеийн ерөнхий үзүүлэлтийг дэмжих замаар ядаж л биелгээ хийгээд дасгалаа хийхэд
бие ерөнхий үзвэл дархлаа сайжирна. Тэр дархлааны эсүүд олшрох, дархлааны эсүүд олборлох тэр зүйл бидний үйлдвэр бол бидний бие. Тэгэхээр биеийг эрүүл байлгах тал дээр мэдээж анхаарч байгаа. Хоёрдугаарт бие эрүүл байснаар цаашлаад сэтгэл эрүүл байж чадна. Сэтгэл эрүүл байж чадсанаар бие эрүүл байж чадна. Тэгэхээр энэ нэгт холбоог болвол биеийн болон сэтгэлийн цаашлах юм бол оюуханы тэр эрүүл мэндийг ч гэсэн бид нэр орхигдуулаад байдаг. Тэгэхээр энэ гурван төвчний эрүүл мэндийг л одоо биелгээгээр дамжуулж ганцхан ч биелгээгээр гэх биш биелгээтэй холбоотойгоор тэр икэл хуурын татлаганд нь морин хуурын татлаганд нь тэр уртын дууны онцлогт нь тэр хөөмийн хөг гიშгэнд нь бас нийцүүлж энийг хамтд нь авч явах ийм одоо хүсэл эрмэлзэлтэй. Яг нэгийг сонгоод авах юм бол мэдээж тэр жоохон дутмаг болох учраас биелгээ бол яалтчгүй биелгээхэр икэл хуур. Биелгээхэр хувцас зүсгэл биелгээхээр угсаатны онцлог гэдэг зүйлүүд бол дамдамаа гарч ирдэг учраас энэ дангаанц сэтгэл судлалын хийгээд урлаг судлалын асуудал биш. Мөн цаашлаад энэ этнолог буюу угсаатан зүүн өөрийн онцлог шин чанарыг бас судлах нэг шаардлага гарч ирдэг. Тэр ихтгэл би одоо биелгээг ингээд шинээр сурж байгаа одоо нэг өв тэгчтэй очиод уулзгаад хэл аялгыг хэлж байгаа зааж байгаа тэр арга зүгийн хүртэл давхар сурахыг эрмэлздэг. Тэр хүмүүс чинь аав ээжээсээ сурсан, багшаасаа сурсан өөрийн нэг онцлог байгаа. Одоо баруун Монголын хэл аялга бол маш гайхалтай онцлогтой. Тэгэхээр бид нар бол жоохон залуучууд бол нөгөө яа гэдэг увс аялгаар ярьж байгаа хүмүүсийг жоохон ингээд шоколдог ч юм уу тиймэрхүү тохиолдлууд гарч ирдэг. Энэ бол ерөөсөө тийм биш юм аа. Аль ч улс үндэстэнд хэл аялга гэдэг зүйл байдаг. Япон улсын нэг ирэг дээр нь нэг аялгаар ярьдаг бол төв хэсэгт нь Токио аялга гэдэг. Одоо Солонгос хэлэн дээр ч гэсэн тийм байгаа шүү дээ. Одоо жоохон бусааны аялгатай, сүүлийн аялгатай гэж ярьдаг шиг биднэрт ч гэсэн тийм байгаа. Увс аялга, халах аялга. Тэр ихтгэл зүүн аймгийн хүмүүс ч гэсэн хэлж байгаа өдөр тутмын хэрэглээний үгнүүд нь ч гэсэн өөр өөр байдаг. Өмнө говь урт хэсгийн амьдардаг хүмүүс маань ч гэсэн өөр өөрөөр ярьдаг тийм. Тэгэхээр энэ бол ганцхан одоо бүжгийн асуудал биш. Энэ бол соёлын бит бус өв антропологийн шинжилгээ ухаан талаасаа энэ бол хүн судлалын нийгэм соёлын антропологийн бас нэг юм судалгааны бас нэг юм объект байгаа. Тэгэхээр бид нар бол миний хувьд бол маш олон эрдэмтдтэй, маш олон судлаач нартай мөн залуу судлаач нартай их хамтарч ажиллахыг эрмэлздэг. За тэгээд бол яг энэ судалгааны зүгээс бол яг бүжгийн мэрэгжлийн бүжиг дэглэж, бүжиг судлаач нартай хамтарч ажилладаг. За мөн нэг юм соёлын антрополог төр бол одоо Монгол Улсын их сургуулийн багш нартай одоо тэр үе үеийн судлаач нар болон төгсөж гарсан шав нартай залуу хүмүүстэй нийлээд нэг энэ зүйл бол бидний чухал зүйл шүү. Хадгалж авч үлдэхгүй бол энэ хавтгай болсон энэ одоо даяарчлагдсан нийгэмд бол бид нар өөрийн гэсэн өв соёлыг хадгалж авч үлдэх ер нь аюулын харангатай ихтэйсэн тийм. Нилээд юм нэмгэрсэн байгаа шүү дээ. Тэгэхээр сайхан өвлөн уламжлагч нар маань бол хорвоогийн жамаар бол бурхны оронд очихоор бид нэр тэр хүнээс юмыг авч үлдэж тэр зүйлийг үр хүүхдүүдэд хийгээд олон түмэнд түгээхгүй бол тэр хүнтэй хамт устгах аюул нүүрлээд идэг. Тэгэхээр энэ бол маш эмзэг зүйл учраас бид нэр мэдээж хүндэтгэлтэй хандхыг хичээдэг. Тэрийг шинжлэх чинь гэж одоо өнгө төрхийг эвдээд унган одоо тэр хөнгө төрхийг эвдэх аюултай учраас бас их одоо судалгаа маань урт хугацаанд хийгддгийн одоо тэр одоо үр дүн гэх юм уу ер нь жоохон хүндэтгэлтэй хандахгүй бол энэ бол бас их одоо тэр зүйл өөр хүмүүст хүрэх магадлал нь их байдаг. Тийм учраас нэлээд их олон талын ёс зүй баримталж ажиллахгүй бол бид нар бол соёлын бит бус үеийг түгээн дэлгэрүүлэх чинь гэж өөр бас соёлд хороод уусгаад устгах юм аюултай. Бас яг унган төрхийг алдагдуулж болохгүй юм биш тийм ээ. Тэр язгуур хэв шинжийг алдагдуулах. Орчин үетэй нийцүүлнэ гэж хэлээд бас. Тэгэхээр орчин үедээ бид нар нийцүүлэхдээ яаж нийцүүлэх вэ гэхээр нөгөө нь сонсдог дуун дээр нь биелгийнх нь язгуур хөдөлгөөнийг хийчихье. Жоох нэг бас нэг дэглэл хөдөлгөөнүүд мэдээж орж болно. Гэхдээ энд язгуур зүйлд нь байгаа шүү. Энэ нь юм шүү, энэ нь ялгаатай шүү. Энэ нь шинжлэгдсэн, дэглэгдсэн бүжиг, энэ бол язгуур шүү гэдгийг ялгаатай гаргаж ирэхийг хичээдэг. За тэгээд бас манай өглөө хөтөлбөрт цаг зав гаргаж ирсэнд баярлалаа. Тэгээд цаашдаа энэ том судалгааны ажилтнаас өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. ТВ телевизийн өглөө хөтөлбөр зочны булангаар үзэгч та бүхэндээ хүрэлж байна.